За сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ орой мэндийг хүргэе. Нээл тарагийн энэ удаагийн хөзөр дэлгээлт эхэлж байна. За өнөөдөр их сонирхолтой сэдвээр хөзөр дэлгэх болно. За миний Монголын ард түмэн бас л ууртай байна. Би бинийгээ ойлгохгүй байна. Тэгэд өөрийгөө ч ойлгохгүй байна. Тэхүү амьтайж муудалцахын за дүүрчгээр хайртай хүмүүстэй дотны хүмүүстэй хамгийн их муудалцаж үйл ойлголцоод юм болох юм аа. Тэгээд тэрний төлөө Монголын гэр бүлүүд эвтэй байгээ гээд тэр хүнтэй яаж харилцаа холбоогоо сайжруулах вэ те? Яаж эвдэрэх вэ гэдэг сэдвээр өнөөдөр видеого хийхээр шийдсэн болгоо. За ингээд 3 хөзөр байна. 10 аяга, 3 аяга, 7 сэлэм гэдэг. Энийний аль их өөрч анхаарал татчих нүдэн чинь тусч байна. Тэрийг сонгоорой. За ингээд 3 2 1 эхний хөзөрлөгөө орцгоё. За эхний хөзөр маань 10 аяга. За хөзрийг ажиглавал ийм сайхан цэлбэг тэнгэрт энэ хартаа солонгон нүхлийн ийм аягаар болчихсон те. Аяг бол мэдрэмжийг илэрхийлдэг хөзөр. Гэтэл хамгийн сонирхолтой нь гадаа нь 2 хүүхэн байна. Нэг нь болохоор бүр тийм хаад ноёд тийм хувцастай. Дээр үуч Чирнэлийн ам бол хаад ноёдын өмсдөл үг байлаа шүү дээ. Баруун Европын соёлд бол зөрөө цагаан өнгөл нэг тийм бас л тариач мэрчэнтэй тэр хавцаал байгаа шүү дээ. Нэг өсөндөө 2 өөр тийм нэг хүмүүс төрлийн хүмүүс нэг дор суужсан. Тэр хатга бүр хаад ноёд гүнжин бүр аюу тийм юм ойчихсан сууж шүү дээ. Нэг өсөндөө та хоёр нэгдүгээр жоохон эгондоо нэг юм баг зэргийн автаад хүнээс үг сонсохгүй те. Ер нь би өдөр амьдралыг мэдж байгаа юм биш үү гэх тийм нэг юм юмд ороод байгаа юм биш үү. Өөрөөр хэлбэл та хоёрын амьдралд сайн ч юм болж байгаа, муу ч болж байгаа. Та хоёр дэндүү тийм муу зүйлсээр төвлөрөхөөс гадна бие биенээс нэг жоохон илүү гарах гэсэн юм байгаа юм биш үү гэдэг юм байна. Дээр нь энэ хөзрийг ингээд сонгосны мэдэрвэл юу байна? Та арай гайгүй нэг юм толгойтой байна. Ийм бичсэн хүнийх нэг тийм юм давтаад байна. Яг үүндээ энэ хөзрийг сонгосон хүн айлуу тийм мэдрэмжээ сонгодог, сонсдог. Бас тийм зөөлөн шийдэм далайлт нь сүртэхнээ буултан зөөлөн. Нэгэстэнд доторх зөөлөн өгөхгүй юу? Гэтэл тэр хүний тоглоом дүрмээр тоглоод жоохон тийм зөрөө сүрд юм хардаг ч юм уу. Эсвэл би энэс нэг чинь энэ мөн аваж байгаа яагаад гэж боддог ч юм уу те. Тийм зүйлсүүд гараад байна. Болохгүй та хоёр уг нь аль нь бие биенийхээ сайн зүйлсийг хараад ялангуяа өөрөө ер нь нэг юм хойлож байгаа сөрөг байгаад юм биш үү? Бие биенийхээ тийм сайн болж байгаа бүтж байгаа зүйлсээр жоохон төвлөрөө. Дэндүү нэг тийм бие биенийхээ нэг тийм бөхсийг малтсан те. Тийм жоохон заваарсан руу ороод байгаа юм биш үү гэдэг зүйл гарч ирж байна. Нөгөө талаас энэ хөзрийн гол утга нь unconditional love буюу хариу нэхэлгүй хайрлах. Энэ чинь гэр бүл болох дүүрч эхлээд нэг юм хос болно гэж байгаа шүү дээ. Тэрнээс ийм нэг мөнгө цаас нь хараад эсвэл бил бинчийг нь хараад эсвэл хэмжээ сайжруулахыг нь хараад болчаагүй ч дээ. Гэтэл энэ чинь нэг ийм гоё харилцаа гэж юм байна. Энэ харилцаа үүсгэхэд та хоёр биетэй бас нэг ийм тодорхой хэмжээний сэтгэл гаргаад дасаад хайр маяг байгаа шүү. Тэр чинь бас нэг ийм хариу нэхээгүй бас нэг ийм хайр гэж юм байгаа шүү дээ. Энэ дээр заавал чи ингэсэн бол би ингэн. Үгүй чи тэгсэн бол би тэгэхгүй гэдэг юм бас байгаад байгаа юм биш үү. Тэгээ үр дүнд нэг ийм чи надад цэцэг өгөх үгүй чамайг хайрлахгүй ч юм уу. Эсвэл чи намайг хүндлээгүй болохоор би чамайг хайрлахгүй гэсэн юм уу тийм жоохон байгаад байгаа юм биш үү. Тийм зүйлсүүд бас та хоёр дээр ийм анх байсан үйл байсан. Гэхдээ ингээ амьдралын өсөлт гарч ирж байгаа юм тийм дутах маягтай болцсон юм биш үү гэдэг зүйл гарч ирж байна. Энэ бол болохгүй. Тодорхой хэмжээнд аль аль та бас буулт хийсэн. Ялангуяа өөрчн төлөв талаас тэр хүний талаас тийж гарч ирж байгаа бол та тэрийг болиулаад хоёлаа ийм байх хэрэгтэй, тийм байх хэрэгтэй ойлгуулах хэрэгтэй байгаа юм шүү гэдэг зүйл гарч ирж байгаа юм аа. За хоёр дахь нь 3 сава. За чи юу штэ. Гэхдээ тэглээгээд бүх юм нэг шинэ төр болчихгүй. Тэр чинь бас багаар юм болно те. Өнөөдөр яхаа байж айтайхан байж бол хоёлаа сайн хэлээд тэр хэлсэн сайхан ингээд урмын үгээ удаан хугацаанд барих хэрэгтэй байхгүй юу? Яг хоёлаа ийм л байх хэрэгтэй, ингэх хэрэгтэй ингээд барих хэрэгтэй атал. Маргааш нь тэгэл
чимээ ажлаа таадж тоолсон го бала гэж хэлээл бас наа чинь ямар одоо хүртэн байсан юм. За хүзрийг за энийг одоо тайлбарлая. Хүзрийг ажиглавал одоо юм далайн эрэг дээр нэгin гоёмс хувцас эрэхтэй ингээд цаашаа арчсан. 2 одоо 3 сарын 1-ийн сончгдсан байна шүү дээ. Тэгээд одоо завдөнгөж одоо эргээс хөтлөөд бас явж байна. Арай юунаас холдоогүй байна те. Бүрэн холдоогүй байна. За бол яг тэрнтэй адилхан таны амьдралд ер нь одоо хосын харилцаач бай, хүмүүсийн харилцаач бай те. Аль нь багаар ингэж удаан хугацаанд ингээд айтайхан харилцаатай байх хэвээр. Тэрийг бас барихын тулд танаас бас тийм жоохон сайжруулалт үүдлэх хэрэгтэй. Одоо энэ ингээд одоо чинь юу вэ л та? Аяга вадгүй хүнтэй ингээд 500 байлаа гэж бодъё. За хэлээр ялла. Гэтэл тэр хүн багаар зайж нэг 3 өдөртөө нэг өсөж юм уу, тэр 2 өдөртөө нэг өдөрч юм уу те. Эсвэл бол аяга угааж ийнэ гэдэг яг бүтэн угаадаг ч дотор угаасч юм уу. Нэг юм жижиг сажаатын багаар сайжрах хэрэгтэй байд юм аа. Гэтэл шууд нэг бол чи өстэй яасан гэсэнгөө хэрүүл өгдөг ч юм уу. Эсвэл энэ хүнээс ямар нэг тийм үр дүн хүлээхгүй гэдэг ч юм уу те. Эсвэл нэг тийм хэмжигдэж болохоос одоо хэмжигдэхэргүй тийм одоо шаардлага тавиал болохгүй. Та хоёрын харилцаа тийм бодит байх хэвээр. Учиргүй нэг тийм одоо төрийн албаны тийм бас одоо багш магсаач юм уу те. Одоо учиргүй нэг тийм одоо хэрэмс одоо тийм лаг одоо лакос тийм лаг үнтэй брийн бас нэг хэцүү шттэ. Тэгсэж яана яахгүй би өвөл гэдэг юм гээд. Тэрний өрөнд яаж хоёулаа сайжрах вэ? Тэгээ яаж нэг юм өнөө маргааш биш ч юм гэхэд энэ жилдээ багтаа орлогоо сайжруулах гэдэг тийм хамтын зорилготой тэрэндээ хамтаараа хүрдэг байх хэрэгтэй байна гэдэг зүйл та ирж одоо зөвлөж байна. Тэгэхгүй бол тусдаа ингээ яваад одоо харалтаа. Энэ хүн ингээл хараа сууж байна. Заваа явж байгаа харж байна. Завь бол явж байна. Гэтэл яг үүндээ энэ хоёрт нэг завинд сууж байгаа тийм мэдгүй байхгүй юу? Одоо энэ бол завны эзэн. Завс өнөө энэ дампуураа. Яг тэрнтэй адилхан та хоёрын харилцаа бас ер нь бол нэгнээс намаатай биш аль альнаасаа юм шүү. Тэгэхээр нэг нь нэг тийм өнгөрөөд байх юм байхгүй, нөгөөх нь бас нэг тийм одоо өнгөрөөд байх байхгүй шүү. Аль талаас одоо ингийн гэдэг штэ аль нь нэгж юм болдог. Яг тэрнтэй адилхан та хоёрын харилцаа бас тийм юм шүү гэж гарч иж байгаа юм аа. За харин говьтх нь. За зоосны боол буюу зоосны элч. Тэгээд түрүүчин би хэлсэн штэ энэ харилцаан дундаас арай гайгүй нэг юм тайван тогтворсон өөрчлөлттэй буйртай та байна. Энэн дээр гэтэл та зөөрөөд нөгөө хүн дээрээ одоо илүү акцент өгөөд тэр хүн яах нь би тэрнийхээр жоохон вайбер явна гэд. Энэ бол ялангуяа нөхцөл болохгүй. Та өөрөө их тийм сайн югдүүлээ чадвартай илүү тийм хоёр хүний одоо арай буур сүртэй байхад одоо буур сүртэй хүн нэг юм далтганаад хар болдгоо маа. Ер нь одоо суур харилцаа танаар байх хэрэгтэй байхгүй юу? Наа хүн чинь бол устж яах жоохон хөдөлгөөнтэй тогтворгүй нэг ингээл амар ихтэйхан байжсэн нэг одоо чи намайг ихгүй чи намайг итгэхгүй нэг юм уу те. Эсвэл нэг тийм жоохон тогтворгүй төрлөг байх шүү нөгөөх нь. Ийм нөхцөлд та өөр дээрээ одоо юу авах хэрэгтэй юм? Хариуцлага санаачлаг авах хэрэгтэй юм шүү. Тэгж байж яг айтайхан хамаг биш нийлнэ. Одоо энэ хартаа яг үндэ энэ зүйл чинь одоо энд байгаа байхгүй юу? Энэ 3 зоосны одоо 3 савааны залуу одоо энэ завны бүх санхүүжлийг гаргасан. Тэгж энэ зав явж байгаа. Яг тэрнтэй адилхан одоо та бас амьдрал дээр ер нь бас хамаг санаачлаг манаачлаг хамаг гаргаж иж энэ харилцаа арай сайжраад арай айтайхан болох юм шүү гэдгийг танд хэлж байгаа юм аа. Тэгж байж та санаачлагтай, та хариуцлагатай та тийм шийтгэн байж иж одоо арай тийм хөдөлгөөнтэй та арай тийм харилцаа гоё болно. За тэгэнгүүт нэг гоё мэдгийг. Гэхдээ ер нь эмэгтэй хүн чинь за одоо эмэгтэйчүүд нь хандалж чинь. Эмэгтэй хүн одоо төрүүлж хөдлөхөөр хүн цэнгүй болдог гэх хэрэггүй. Ер нь нэг юм байдаг юм аа. Яг үр дүн ингээ гарч байгаа бол ялангуяа та хоорондоо бие биедээ сайн бол одоо эрэгтэй хөдлөн эмэгтэй хөдлөн эсвэл одоо нохой очиж чинь хамаагүй. Гол нь яг одоо үр дүн чухал байгаа юм. Тэгэхгүй бол ялангуяа сүүлийн үед айгүй тийм нөгөө эгон дээр тулгуурласан одоо би бол нэг ийм би бол эмэгтэй хүн би гэж болохгүй. Эсвэл би тийм айлын нөгөө альфа эрэгтэй хүн би одоо тийм одоо юу гэж болохгүй. Эмэгтэй хүнд доошоо харж болохгүй гэдэг.
эн чинь юу штэ? Эрэгтэй хүний мөрөн дээр эрэгтэй хүний хөлн дээр эмэгтэй хүний мөр гарч болов гэдгийг. Гэтэл яг үнэндээ миний Монголын ард түмэн хийж байхад бол бүхэл эмэгтэй хүний хөл эрэгтэй хүний мөрнөр гардаг л байхгүй. Тэгээ айлал мөр эрэгтэй хүний мөрдөр тавьдаг үстэй. Яг тэр шиг эцсийн эцэд үр дүн чухал байгаа нөхцөл битгий бас хэд эго ингээ автаараа бас битгий гэх тийм ёс жорхоороо гэдэг зүйлийг танд хэлж байгаа юм аа. За эхнээс нь дүгнэ. Та хоёр бие биедээ аюул сайхан хайр дурлал дээр юу явах хэрэгтэй байна? Юу гэдэг лээ? Сөрөг зүйлсээр биш, эрэг зүйлээр төвлөрөх хэрэгтэй байна. Давхар unconditional love буюу хариу нэхээгүй хайр дээр бас аюул сайхан төвлөрөх хэрэгтэй байна. Тэгээд өөрчлөлтийг хэмжих хэрэгтэй. 2 дахь үзэр, 3 дахь үзэр энэ харилцаа тань дээр тулгуурлах гэдгийг санаад та ерөнхийдөө нийлмээр байгаа боломоор байгаа бол ерөнхий тийм ихт эгон дээр ингээ автаа битгий юм болгоорой. Ерөнхийдөө энэ харилцаагаа сайжруулъя, болгоё бүтээе. Надаас санаалж гарах хэвэл санаалж гараа гэдэг зүйл дээр төвлөрөөрэй гэж гарч иж байгаа юм аа. За харин гаргалгааны наривчсан үзэр дүүгээ орцгоё. За 10 аягны гаргалгаа наривчсан болохоор 1 аяг гэдэг үзэр байна. За хөзрийг хаж гэлбол нэг аяг шиг хэлбэртэй цөөрмөс ус орсож байна. Тэнд ингээ хунч сэлж байна. Хандгаач ингээ аяг ус орж штэ. За ер нь бол бүх юм та хоёрын хайранд бүх юм тодорхой, бүх юм нээлттэй, бүх юм ил байх ёстой. Шүү ямар нэг тийм нууцлагдсан эсвэл яасан өөрөө чинь юм уу тэр хүнээс ч нэг тийм юм заваарсан юм байж болохгүй шүү гэдэг зүйлийг танд сануулж байна. Аль болох ил тийм шилэн данс гэдэг шиг ил байлгах юм хийгээрээ. Битээ бас нэг тийм өөртөө ч нууц үлдээгээр тэр хүнчсэн бас нэг тийм нуустай байлгах тус хэрэггүй. Гэхдээ тэглээгээд бас нэг тийм амар шалж болохгүй. Орон зай байх уу гэвэл байна. Гэхдээ та хоёрын харилцаад бас нэг тийм нууж хаасан юм байгаад нэг хэрэггүй шүү гэдэг зүйлийг сануулж байгаа юм аа. Дээр нь чинь харилцаа, халамж. Бие биенийг айгүй сайхан халамжил. Бие биеийг айгүй сайхан сэтгэл гарга. Ер нь нэг бие биеийг нэг тийм цэцэг өгдөг юм уусгүй бол те. Ер нь заавал ягаад эмэгтэй хүнсийг авах хэрэгтэй. Эрэгтэй хүнс цэцэг авах бас гоё штэ. Яг болдгүй. Надад ч нэг юм цэцэг аваад бол би бол баярлна. Яг сонирхолтой л байна. Тэр шиг нэгсэндээ бие биетэй бас юм болгон дээр нь сөрөглөөд хэрүүлээд байх юм биш. Эсвэл сайхан бие биетэй сайхан халамжаараад сайхан сэтгэл гаргаарай гэдэг зүйлийг нэгт хэлж байгаа юм. Хоёрт 10 чулуу буюу гэр. За энэ ийм байгаамаа. Та хоёр яг суурандаа яг юун дээр ингэ санал нийлдэг те. Яг юун дээр санал нийлдэг юм гэдгээ яг нэг шийдмэр байна. Чи гэр бүл хэрүүл болдго л юм. Хамгийн нэг дүүхгүй юу? K-pop хамтлагуудад хамгийн дотны нэг бие биетэй хамгийн ойрхон хамтлагууд хамгийн хэрүүл уултай байдаг гэдэг юм. Яагаад гэвэл тэдний хамгийн доторгоос ярьж байгаа. Гэр бүл ч гэсэн адилхан. Бид нар хамгийн их хайртай хүндээ хамгийн их гомдморгүй хэлдэг бас хамгийн их тийм шүүлтэргүй ярьдаг. Бус хүмүүстэй нэг юм багаас яадаг үлээ гэдэг. Яг гэрээхэндээ болохгүй байсан таа гэл юм болдог. Ээж аваагаас тархан бүдүүрийг хэлдэг. Нөгөө дүрмжсэн хүүхдүүдэд тэгэл бацаа дууддаг шүү дээ. Би үл тийм их төссөн. Ээж маань нэг жоохон махлахлаар би үл ээжүүлгээл бас тарааж морж хэлдэг байсан. Азар ээжүүлгээл намайг бол хүү ивчингээс жигхэн тариагаар бол яаж өтгөж болох бүгдөө өтгдөг байсан гэдэг шиг гэр бүлийн бидний ингэдэг тийм юу байдаг. Хатуу ширэн байдаг. Энэ нэг талаар бас болохгүй шүү. Бас айтайхан халамжлаараа би үедээ хамгийн их шулуун шудраг байдаг хэрнээ бас хамгийн их хайраа хүмүүс нь бидний гэр бүл эсвэл хосууд байдаг юм шүү. За 3 дахь нь 3 биш 6 өөрчлөлт. Байгаа амьдралаар ингэ болохгүй штэ. Харилцаа ингэ сайжрахгүй байна. Тэгвэл өөрчлөгдөж үзээрэй. Ер нь юун дээр нь болохгүйсэн юм бэ? Юун дээр нь алдаадсан юм те? Юун дээр нь оноодсан юм бэ? Тэрийг аюу сайхан бодж үзээрэй гэж та бүхнээс хүсэж байна. Бити их юм дээр ингээд хэтрүүлж бодоод яач вэ гээрээ бүх юм ингээд айтайхан байгаа юу айтайхан байгаа. Тэгтээ
одоо аюу байгаа зүйлс юу вэ? Тэрэн дээр нь өөрчлөлтийгээд сайн ярилцж байгаарэ. За харин та хоёрын харилцаа сайжруулах одоо юу болоход Oracle хүчрээс юу зөвлөсөн байна? Харцгаая. За эхнийх нь сүнслэг багш. За ерөнхийдөө та хоёр яг яахыг мэдэхгүй байгаа бол ер нь хүмүүсээс асуу, зөвлөгөө ав, сэтгэл зүй айтайхан гэр бүлийн сэтгэл зүйчтэй холбоо эсвэл надаас зөвлөгөө авдаг ч юм уу те холбогдож болно шүү дээ. Би бас одоо надад 6-7 жилийн бас одоо хөзрийн үз юм одоо туршлага байна. Голдуус гэр бүл хүмүүс асуудаг шүү дээ. Ийм одоо яах вэ гэхэд ийм нөхцөлд би бол сайхан тусч болно. А түүнтэй адилхан одоо дотроо харгаа болно нэг ийм зөрүүд байна ийм юм гэж битээ их юм бодчихэ. А болохгүй бол таньдаг хүнээс асууж. За гэхдээ хор урдээ шүү. Аюу тийм нэг хашир үзэхгүй бол ер нь ийм одоо хашир бас одоо зөв хүнээс асуухгүй бол атархан хүмүүс бол бас ингээл яаж гүрийж яаж ингэж чадж байна шүү дээ. Чамаа дээрлэдэг шүү. Чи яаж тэгс чинь мань шүрвтэй байгаа юм биш ээ. Гэтэ чи бас ингээл бодолтой гэд хүмүүс хор ордөө шүү. Ойлгоорой. Хоёр дахь нь ер нь одоо опшн буюу сонголтууд одоо ийм байгаа шүү дээ. Энэ харилцааг одоо та ингээд бас болгоё гэж үзэж байгаа шүү дээ. Харилцаагаа сайжруулъя гэж. Ийм нөхцөлд олон талаас нь үзэх хэрэгтэй байдгийг. Шууд ингээд уурлаад та хармаллаа гэдэг яг уу эсвэл цагаан болоо гэдэг үзэх үү. Эсвэл одоо халамжлаад үзэх үү. Эсвэл ийм одоо арай өөрөөр те шийдэмгий үзэх үү. Эсвэл зөв шууд бүх юм хэлчихгүй. Миний шинж санаад явахгүй байна гэдэг. Эсвэл халамжлаж явахгүй байна гэдэг. Яг тэрэн шиг хэлэх үү те ерөн жоохон бодж үзээрэй. Одоо юу штэ. Нэг удаа одоо Атманы гэрийн гадаа явбал одоо тэгээд Атманы бороо сэгсрүүлсэн шүү дээ. 3 удаа Атманы гэрийн гадаа явбал тэгээд чиний буруу. Угаасаа тэргээр явбал сэгсчүүл нэг тийм мэдсээр байж иж одоо сэгсчүүлж явбал тэгээд чиний л хохихгүй. Яг тэрэн шиг одоо угаасаа болохгүй байгаа аргаа ингээ яваад ивэл тэгээд чиний болохгүй. Болохгүйсэн мэдсээр үжиж тэгэл тийм арга үздэг байгаа. За тийм учраас бити их юм ингээд уян хатан байгаарэ гэж бол сануулж байна. За харин харилцаагаа сайжруулахад юу болохгүй вэ? За яг дөрөвнийг гарч ирж байна. Дөрвөн зоос. Нэг харгандаа ингээд бүх юмдаа хайрцагтагдсан. Одоо дөрвөн хардаа одоо ингээд бүх юм ингээд харамлцсан байна шүү дээ. Дөрвөн зоосны хоёр дээр гიშгчихсэн. Нэг тэрвчихсэн, нэг толгой дээр өвчихсэн. Стен улгаачиг л байж удахгүй шүү дээ. Нэг л өгөхгүй шүү дээ. Интгэл бараад өгөхгүй гэсэн харцтаа сууж байгаа биз. Яг тэрнтэй адилхан таны амьдрал тийм байгаад байна. Одоо өөрчлөгдөхгүй байгаад байгаа юм биш үү? Нэгэн хүндээ байгаад байгаа юм биш үү? Энд чинь бас болохгүй шүү гэдэг зүйл танд хэлж байна. Бити ихмийг хэтрүүлж бодоорой. Бити ихмээ одоо ингээд бас нэг юм байгаарай. Ерөнхий бодолч нэг тийм хайрцагтсан байх шүү гэдэг зүйл танд хэлж байна. За нөгөөх нь савааны хатан. Хавцрын хартаа одоо их бардам тийм хатан сууж байгааз хит бас одоо өөрийнхөө мэдрэмжээ үл тоогоод би үлээ мэдрэмжээрээ тийм бас жоохон орктоод явж бас болохгүй шүү. Жоохон зөөлөн байх зөөлөн байна. Давхар хүнд бас юм ярихдаа бодолтой байх хэрэгтэй шүү гэдэг зүйлийг танд бас хэлж байна. Нөгөө талаас юм байдгийг. Савааны хатан бол одоо энэ хартаа сава хүч ад жаргал одоо нар цэцэг тий муур мэдрэмж зүүн савин. Гэтэл энэ болохгүй гэдэг нь энэний тийм балансыг олоогүй юм гэж бас байдаг хгүй юу. Одоо нэг өөрчн би чамайг нэг тийм хүүхэндээ зүудлээ. Чи юу яаж аа хулгаач вэ гэдэг. Зүудэндээ хараад байна шүү дээ. Болохгүй үстэй. Яг тэрнтэй адилхан юм гэхдээ амьдрал болдог. Нэг өсөндөө хүүхэн мэдрэмжэндээ хит их ач холбогдол өгөхөд яг логик харахгүй байгаа хгүй. Яг тийм үйл явдал болж болохгүй шүү дээ тэнд бас хэлж байгаа юм аа. За ингээд одоо эхний хөтөр манд дуслаа. Одоо хөтөл дэлгэт манд таалагдсан бол лайк дараарай, шеэр хийгээрэй, сабскрайб дараарай. Мөн донешн явуул маш баярлах болно. Мөн гүлгэний утган дээр юу хийх хүсэж чинь те. Ямар хуу ингээд зүйлийг болгомоор байна. Тэрийг бичиж явуулвал тэр зүйлээс ахын манифест хийгээ залбираа тэгээд өрөөлөх болно. Тэгээд та бүхэндээ хамгийн сайн санааг хүссэн өрөө. Та бүхэн бол амьдралаа хичээж байгаа чинь бас ойлгож байгаа. Бүх юм сайхан зүг рүү явж байгаа. Хамгийн гол нь гаргалгаан дээр сайхан төлөрөөрэй. Тэгээд хамгийн сайн санааг хүссэн өрөө. Одоо хоёр дахь үзэрлүүгээ орцгоё. За хоёр дахь үзэр маань 3 аяга.
За хөзрийг ажиглавал одоо од тэнгэрийн доор те одоо ийм агаас 3 хүүхэн тэнгэрийн доор одоо ингээ ер нь сайхан явж штэ ингээд ижид мэж асан одоо цаана наан те 3 аяг ингээд 2 аяг нь 1 аягтай ингээ хасгарч штэ. За таар өдрөд бол мэдрэг одоо аяг бол мэдрэмжийг илэрхийлдэг. Нэгсэндээ би биедээ энэ сайхан аз жаргал гоё зүйлсээ хуваалцаж байна. За тэгвэл та хоёрт ер нь таны бодсон хүнд яг тийм гоё хуваалцсан аз жаргалтай дурсамж яадаг юм ер нь хамгийн сүүл хизээ байна. Нэгсэндээ одоо 3 аяг бол нэг талаар их сайхан хөзөр, нөгөө талаас бол одоо миний өгшин жоон шавуудахгүй багтаад байгаа юм шүү. Гарч орооч гэсэн үг байхгүй юу? Ингээ утгаараа бол. Харин энэ хайрын утга буюу одоо харилцаа сайжруулах утга руу орохоор та хоёрын хооронд ер нь нэг юм амьдралдаа хизээ нэг тийм гоё юм борсон бэ? Хизээ бас нэг юм амьдрал чинь нэг юм гоё час хийсэн. Ялангуяа тэр хүнтэй харилцаа те. Хизээ тийм аз жаргалтай, би бид тийм одоо нийлэмжтэй, бүтэмжтэй эсвэл нэг юм гоё хизээ гоё болцоонч гэсэн бэ. Нэгсэнд та хоёрын харилцаа дэндүү тийм формалны одоо ажилтны гэдэг шиг тийм байгаад байгаа юм биш үү? Одоо харилцаа жоохон унтсан одоо бол хуучин харилцаа бол энийг сэргий гэжээ. Шинэ харилцаа бол ер нь жоохон левел ахиулах юм уу гэдэг зүйлийг танд хэлж байгаа юм аа. Ингэхгүй бол та хоёрын харилцаа айгүндээ явахгүй нэг юм гацаалтанд орцсон байгаад байна шүү. За юу. Нөгөө талаас энэ ийм байдгийг. Ер нь бол тэгээ энийг одоо яаж сайжруулах вэ гэж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо гарч ороо болцоо жоохон дагуулж яваа тий мэдрэмжээ хуваалц. Ялангуяа аз жаргалтай мэдрэмжийг бие биедээ сайхан хуваалц. Энэ нь одоо сайхан тий одоо янз бүрийн нэг юм загас магсыг тийм одоо наадч маадаг ч юм уу эсвэл нэг гоё одоо дейт хийгээ болцдог ч юм уу тий нэг өсөндөө хамгийн сайхан тийм гоё мэдрэмж байгаа шүү дээ. Тийм зүйлсээр та хоёр жоохон харилцаа дутаад байгаа юм биш үү гэдэг зүйлийг танд нэг талаас хэлж байгаа юм аа. Нөгөө талаас одоо чинь юу гэдгийг сэтгэлийн эдгэрэл яг бас за ингээд одоо загас магас ингээд нэг тийм загас магасаа тоглохоо болий. За юу. Зүгээр нэг та хоёр бас бие биедээ нэг сайхан тийм мэдрэмжээ хуваалцаад хань болоо те нэг сайхан урдаа нэг вино тавьж яагаад за уунаа сайхан ярилцлаа гэд. Яг тэгж хийсээс хамгийн суусан бэ. Одоо хэрвээ шинэ харилцаа юу гэж суумаар байна шүү гэж одоо бас хэлж байгаа юм аа. Энэ одоо яг та хоёрын дунд мэдрэмжийн харилцаа айгүй тийм өгүүлэгдэт байна. Айгүй тийм аль биесний формал байгаад байгаа юм шүү. Нэг л тийм явцгүй байгаад байна гэдэг зүйл гарч иж байгаа учраас та хоёр ийм зүйлийг одоо ингэж бас хийх хэрэгтэй юм шүү гэдэг зүйл гарч байгаа. Нэг өсөндөө харилцаагаа одоо хууч харилцаа бол илүү дотн болгоё. Шинэ харилцаа бол бас адилхан харилцаа одоо яг тийм левел ахиулах төвшин юм те. Одоо гоё ахиулах гэдэг зүйлийг танд одоо хэлж байна. За хоёр дахь үзэр одоо сэлэмний боол буюу сэлэмний хяа. За юу яасан? Амьдралаа ер нь нэг юм том зургаар хараад жоохон шийдэмгий баймаар байна. Энэ хүнтэй яг яах юм те? Одоо бодолцмоор байна. Хэрэв үнэхээр болгоё бүтээгч байгаа бол ерөнхийн нэг талдаа гармаар байна. За ер нь үүтэй шийдэмгий нэг талаар тэгэхээр яах юм? Дотноос юм. Эсвэл ингэж хийе. Яг нэг юм шийдэмгий тодорхой тийм одоо тодорхой төвшөнд байхгүй бол яг үндэ өөрөө бас яах гэж мэдхгүй байгаад байна. Нийлхэд байгаа ч мэдхгүй, эсвэл болох гэдэг байгаа ч мэдхгүй, за хуучин харилцаж гэсэн адилхан салах гэдэг байгаа мэдхгүй, нийлэхэд байгаа мэдхгүй, ийм нөхцөлд угаасаа энэ харилцаа сайжрахгүй. Яагаад гэвэл таны төрлийн хүмүүс яг энэ харилцаа ямар нэг зүйлсээр юу яадаг? Яг шийдэмгий байж ийж одоо үр дүн гардаг. Тэгэхгүй бол нэг юм алаг цог яхаад мэдтгүй гэж завараад ахаар бас яхаад мэдтгүй гарсан юм шиг гараагүй юм шиг. Тэгэхээр тэрний хорон зүгээр нэг талтай гарцсан өөр чинь хамаагүй шулуун. Хоёрдугаарт амьдралаа илүү том зургаар харна. Яг та хоёр яг юуны төлөө яваад байгаа юм. Нийлээд нэг зам руу юм уу те? Эсвэл бол яг нийлээд ингээд тийм гоё харилцаа үүсгэх гэдэг юм. Эсвэл би энэ хүнтэй цуг байхаар явах гэдэг юм. Гоё байгаад байгаа юм. Эсвэл нэг юм токсик байгаад байна уу? Тэрийг харна. Эсвэл бит хоёроо яг юу болохгүй байна.
одоо энэ болохгүй юу те тэр нь болохгүй гэдгээс чинь хараад амьдралаа хараад энэ харилцаа хэр одоо өргөжлөх вэ? Ийм харилцаа юу хэрэг байна уу гэдгээ бодж үзэхгүй мүү гэдэг зүйлийг танд хэлж байна. Ийм амьдралын том зургуудыг харчихаар та ерөнхийдөө одоо бүгд нийтлэлтэй гарчнаа. За ийм юм байна. Энэ хүнтэй би цуг баймаар байгаа юм байна. Энэ хүн битгаар одоо ийм зүйлсээс болоод ийм жоохон явахгүй байгаа юм байна. Энийгээ сайжруулчвал би ингээ аюу айтайхан болох юм байна гэдэг юм руу та орчингууд амьдралын одоо бүх зүйлсүүд ялангуяа энүүтэй харилцаа хамаагүй тайван нийтлэлтэй орчих юм шүү гэдэг зүйл танд одоо сануулж хэлж байгаа юм аа. За харин нөгөө талаас буюу бас нэг өөр утга нь одоо өөрчлөлт. Ер нь энэ харилцаагаа өөрчлөх гэдэг тийм шийдвэр юм руу орно шүү. За зүгээр нэг бодоод өнгөрдөл яг дүүрч. Харин тэрний оронд бүх юм ингээ арай өөр байх хэрэгтэй тий. Одоо ийм удаан байж болохгүй. Ялангуяа өөрчлөлт төрлөөс одоо за ер нь би ингээ жоохон заваараад байгаа юм байна. Тэгэхээр яах вэ? Арай өөр төвшнөр орё. Харилцаагаа айтайхан төвшөнд гаргая гэдэг нь танаас гарах хэрэгтэй юм шүү гэдгийг танд хэлж байгаа юм аа. За харин гурав дахь нь одоо хаан гэдэг үзэр шүү дээ. За ингээд бас од тэнгэрийн доор 12 ордны хойно аюу гоё ингээ хувцастай хаан одоо холыг хараад шийдэмгээ зэрэлж зогсож шүү дээ. За энэ юу гэсэн үг юм? Энэ харилцаанд та илүү тийм доминант одоо буюу тийм илүүрхсэн байх ёстой хүн шүү гэдэг зүйл гарч иж байгаа юм аа. Дэндүү та бас одоо тийм жаа сул байгаад байна. Дэндүү хүмүүсийг хараад юм эсвэл тийм толгойгүй байгаад. Одоо энэ бага хөлтөд үсэн шүү дээ. Энэ яг одоо толгойч салдаг байсан бол толгойгоо мартаад ирнэ гэдэг. Одоо гэтэл яг 10 жилийн дараа 20 жилийн дараа яг тийм блэ. Толгойгоо мартсан байна. Хаана өргөцсөн юм бэ? Тэм учраас толгойтойгоо байх хэрэгтэй байна. Дэндүү хүний үгээр эсвэл тэр хүний нөлөөллөөр байгаад байгаа юм биш үү? Бас өөрийнхөө нөлөөллөөр жоохон байх юм уу гэдэг зүйлийг танд бас хэлж байгаа юм аа. А дээр нь энэ харилцаанд одоо үнэхээр болгоё гэж байгаа бол жижиг сэжиг зүйлийг ер нь орхиж сурмаар байна. Хаан хүн яадаг вүлээ? Одоо бусад улс мустай ингэ дэвлэрдэг чинь том зургаараа бол дайн гарахгүй штэ. Дайн гарах бол яах юм? Аюу сайн. А тийм учраас дайн гарахгүй төлөө аюу би чухал зүйлийг хийж байгаа маа гэдэг зүйлийг та бас одоо ойлгоод яг тэрнтэй адилхан энэ харилцааг авч үлдэхийн тулд би бас чухал зүйлийг хийж байгаа гэдгийг ойлгоод зарим зүйлсүүдээр буулт хийж сурах хэрэгтэй. Зарим зүйлсийг үнэхээр хэвээр амиараа хамгаалахаас арга байхгүй. Зарим зүйлсүүдээр заа гэж өнгөрөх хэрэгтэй байгаа юм шүү. Бити хит мэдрэмжэндээ автаарай. Илүү тийм логик талтай, илүү тийм одоо уртдаа хугацаанд зөв болгох хийх талтай байх нь таны хувьд их чухал бөгөөд үр дүнтэй алхам юм шүү гэдэг зүйлийг танд хэлж байгаа юм аа. Бити их зүйлийг ер нь одоо мэдрэмжээ хитүүлж бодоорой. За яа. А нөгөө талаас одоо ийм байгаа маа. Одоо юу гэвэл хуучнаа устгах гэж байгаа юм. Одоо ингээд хуучин цагийн ингээд харилцаагаар болохгүй байна. Нэг талаас нь болгоо. Нэгсэндээ одоо хуучны нэг тийм явж исэн арга зам чинь болохгүй байна. Тэгэхээр хайрцагнаас гадна гарч сэтгээд одоо илүү өөр зүйлсүүдийг илүү өөрөөр хийсэн илүү зөв юм шүү гэдэг зүйлийг танд сануулж байгаа юм аа. За нэгдүгürt ингээ гарч ирсэн гэж байгаа шүү дээ. Одоо нөгөө талаас одоо энэ гурван хүчрийг харуул нэг юм гурван юм байгаа биз. Нэг тийм арай хөгшин хаан, нэг залуу ир. Нэгс нь та хоёрын харьцаа яг ийм байгаа юм. Аль нь нэг юм гидэгчдэг. Би бол хаан, нөөх нь би бол бас нэг тийм өөрөөхөр хүн шүү гэх. Гэтэл энэ дундаас нэг тийм гоё одоо нийлэмж өсөхгүй байгааз. Тэгэхээр нийлэмжийг яаж өсгөх вэ? Бие биетэйгээ илүү ойрхон байх хэрэгтэй. Ялангуяа хаан өөрийгөө илүү гэдгийг мэдж байгаа учраас төр зүй буулт хийгээд гадаа доошоо орсон боловч яг үндийн харилцааг суурийг авчтай хүн өөрөө байгаа юм шүү. Ингэж байж та хоёрын харилцаа илүү гоё орчинд үүснэ, илүү гоё байх юм шүү гэдгийг танд хэлж байна. За харин гаргалгааны наривссан үзрүүгээ орцгоё. Ой чин. За тэгвэл ингээ нийлмээр байгаа шүү яг үнэхээр. Ингээ дээр дөр ормоор байгаа юм. За шууд дотор орчих яач. За. Эхнийх нь хоёр чолоо чаленж. Яалтчгүй нэг юм амьдралын сорил та хоёрт ялангуяа өөр төрж орж ирж байна. Энэ харилцааг авч үлдэхгүй болох уу гэдэг. Энийг бол авч үлдээ гэвэл яалч юм жоохон заарсан юм байд юм аа. Ер нь нэг юм амьдрал одоо
болж байна, болох юм байна гэдгийг одоо өөр төр чинь нэг юм оруулах гэхээр зөөлөн хэрнээ аюу тийм яныгийн ярвхтэй одоо юм сорилыг оруулж ирдэг байхгүй юу? Яг ийм зүйл таны амьдралд орж ирсэн байна. Тийм учраас битгий их юм бод, битгий амьдрал хэцүү гэж бод, битгий их юм бод яг үнэндээ амьдрал бүх юм харагдж байгаагаас жижигхэн байдгийн. Яг ингэ харагдж байгаагаас мэдрэж байгаа зүйл нь айгүй том, хэцүү, эсвэл төвөгтэй санагдж байх боловч яг үнэндээ айгүй айтайхан юм байт юм шүү гэдгийг та бүхэн ойлгоорой. Битгий их юм бас хэтрүүлж бодоорой. За юу. Тэгээд хоёр дахь үзэр маань хүүдэлмэн буюу одоо даяанч. Их өвлийн хүүтэнд нэгэн одоо нүмерхтэй толгойгоо хачсан хэр саавчсан бас нөгөөхдөө дэмлэг өчсөн ингэ явж штэ. Энэ бол цэвэр одоо даяанч үзэр гэдгийг. Даяанч юу гэдэг вэ гэхээр таны мэдрэмж бас нэг тийм жоохон юу байна. Дотор хүнтэйгээ ер нь жоохон тулмаар байна. Яг яагаад ийм харилцаа болчих вэ? Эннээс би бас одоо надад нөлөөлөх юм байсан те. Эннээс тэр хүнээс нөлөөлөх юм байсан гэхэд яг асуудлыг суураар нь олж хараарай. Дэндүү тийм гадна талаас нь материалын өнцгөөс хараадаг шүү. Дотор талаасаа бас хараарай. Энэ хүн яагаад ийм харилцаа үүсгэх болов? Яагаад нэг ийм хэгжүүн байгаад байна? Би бас яагаад нэг ийм жоохон заваарсан ийм эготой байгаад юм ч юм уу те? Эсвэл би яагаад нэг тэр хүн яагаад ийм эготой байна? Би яагаад ингэж харилцаж болохгүй байна гэдгээ одоо дотор хүнээс илүү тийм сүнслэг байдлаас эсвэл сэтгэл зүйн талаас илүү ойлгоорой. Тэгэхгүй бол энэ харилцаа боли хамаа алга боли те? Дараагийн юмдаас тарж үүсэх магадaltaй байхгүй. Ийм нөхцөлд нэгэнт аллаг давчихын оронд ер нь хэцүү боловч тэрийг таван тууцсан илүү өвчин үр дүнтэй юм шүү гэдэг зүйл танд гарчиж байгаа юм аа. За дээр нь одоо байгаа бүхнийг ер нь ийм боломж гэж хараарай. Энд чинь нэг юм нэг юм баггүй юу? Ямар нэг юм болохгүй нэг бичнэ. Энийг засах ёстой гэсэн. Одоо ингээл нэг юм гацаад байдаг хүмүүс байдаг штэ. Гэтэл яг үүнд тэдэнд одоо энийг засах боломж байгаа. Яаж гэдгийг нь дараагийн асуудал. Харин энийг засмаар байна уугүй гэдэг чинь бас дараагийн асуудал. Тэр үнээр тийм засъя болоо гэж байгаа бол илүү тийм тодорхойндээ төвлөрөө гэдэг зүйлийг танаас хэлж байгаа юм аа. За гурав дахь нь эстетика анч. Одоо хөзрийг харуул те. Одоо юу байгаас те нэгэн анч аюу тийм бардам 21 өчмөр одоо ирвэстэй. Өөрөө бол ерөн л анаа усаар хийж шүү гэсэн байна штэ. Нэг өсөндөө таныг одоо ингэж байна. Энэ анчин ямар тийм хэрэгцээгүй бодол байхгүй. Ангаа яаж олох вэ? Тэ? Бас энэ ирвэсээ яаж хооллох вэ? Орой айтайгаа яах вэ гэхэд. Тэрнээс одоо энэ ирвэс намаа идчихвэ гэж бодож байгаа бол эсвэл ирвэс намаа одоо өөрөө шилжиж үзэж байгаа болов те гэж бодохгүй байхгүй юу? Бод хэрэггүй байхгүй ирвэс чинь. Зөрөөд энэ ирвэс гэсэн бас нэг тийч бодохгүй штэ. Энэ муу намаа одоо би одоо ашиг энэ муужгаа юу те? Би энэ муур гэсэн юу эсэ ингээл тийм хэрэгцээгүй бодохгүй байгаа. Аль нь ан дээр төвлөрнө, ангаа авсан бол яаж хэрэг хоол их төвлөрнө тэгэл болоо. Яг тэрнтэй адилхан та бас ялангуяа тэр хүн шиг аль нь нэг юм хэрэгцээгүй одоо эгодод төвлөрсөн ч юм уу эсвэл биеийн хулаажаас доорхгүй ч юм уу тийм бодол байгаа бол тийм бодолтой автчих болохгүй шүү. Дэндүү наач нь хоосон шүү гэдгийг танд хэлж байна. За энэ хөзөр ерөнхийдөө нь харуул сорил орж ирж байна. Энийг битэх юм одоо харин давж туулах боломж гэж бодоо. Харилцаа чинь сайжрах боломж шүү. Дээр нь та дотроос хараарай. Тэднүү хатнаасаа материалын зүйлсээс бичлээ дотроос хараарай. Гуравдугаарт хэрэгцээгүй тийм эгодо автсан тэнийг бодол байгаа бол гаргаж хаяарай. За юу. За харин одоо энэ та хоёрын одоо харилцаа юу сайжрч болох вэ гэхээр Oracle зүрж юу зөвлөсөн байна? Харцгаая. За эхнийх нь council одоо за ерөнхийдөө бол аюу тийм юу байна аюу төвлөлээ зөвлөх одоо дотоод хүнснүүдтэйгээ гадаад хүмүүстэйгээ дотны хүмүүстэйгээ зөвлөгөө авахгүй мүү дээр нь бас тэр хүний бас жоохон нэг юм зөөлмөр байна алийн болгон одоо түүмэ хуцаалэр дээр тулах үдээ эсвэл тийм ямар блог дээр тулах үдээ те ерөнхийдөө нэг юм жоохон юм залгиж агаад ер нь болгож бүтээх талаас нь илүү их ярилцаад наад нэг юм одоо өхрөө одоо нэг юм одоо хүзүүн хэлж жоохон эрхлүүлж агаад миний өшөө ер нь буруу байсан. Гэхдээ яагаад байх вэ? Тэгээд илрийда гэдэг маягаар оруулвал илүү үр дүнтэй юм шүү гэдэг зөвлөгийг танд
хэлж байгаа юм аа. Нөгөө талаас нь одоо career change одоо хардаа энэ ч нэм байгаа сте. Яг энэ харилцаа яавал илүү их тийм аз жаргалтай, дутж утгах юм байхгүй, бие биетэйг илүү тийм ихтэй нэртэй байх вэ гэдэг талаас нь харах хэрэгтэй байна. Та хоёр дэндүү тийм сөрөглөөс бас харах гэдэг юм биш үү? Жохон аль талаа тийм хамраас өгчөөд эрүүгээ дээшлүүлчихэд байгаа нүд зүйл гарч ирж байна. Энэ бол бас дэмий. Үнэхээр яг болов бүтээ гэж байгаа бол одоо энэ харилцаа сайжрах, гоё байх, одоо илүү аз жаргалтай байх тэр төвлөрөх ёстой юм шүү гэж бууж байгаа юм аа. За харин энэ харилцаа бүтгэл юу болохгүй вэ? За. Яг энэ харилцаа бүтээ гэж бодож байгаа бол ер нь нэг юм сали, бари, холдоо, эсвэл хит эмо бодлоо ер нь төвлөрмөөргүй байна. Ерөнхий нэг болгоё гэж аваад болох дээр төвлөрмөр байна. Энэ одоо харилцааг яаж байгаа хүн та уг нь бол болгоё бол болдог. Гэхдээ яг нэг юм хоёрын хооронд үгүй лээ. Хоёрын хооронд байдаг хүмүүс одоо юу гэдэг юм болчул яа гэм бэ гэдэг хараад байна. Жоох юм би хэрүүл боллоо. За ер нь болчул яах вэ? Гэсээр бас бүрэн болж болтгоо. Яг энэ байдал чинь өөрөө чинь бас аюу байдал оруулах гэдэг юм биш шүү. Ийм бол байж болохгүй шүү гэдэг зүйлийг танд хэлж байгаа юм аа. За дээр нь аюу тийм сөрөг хөдөл автаад байна. Энэ бол болохгүй шүү. За хоёр дахь хөзөр маань нэг зоос. За хөзрийг харуул те. Одоо их гоё орчинд бурхны нэг зоос ингээд нэг гар ингээд нэг зоостой гэж штэ. Нэг ёсондоо энийг бас удааж болохгүй. Одоо зоос ч юм бол таараа зэрэг одоо аюу зоос ч юм бол аюу удаан хөзөрөхгүй юу? Химээ хэд тус ингээд залгардуулж аливаа юмыг асуудал мэдж байгаа бол удааж болохгүй. Ер нь нэг шийдэмний дайраарай. Тэгээ за яахаа байхаа тэгж байгаа болно. Эсвэл тэр хүн одоо яавал тэр хүн эхлээд юм болвол би юм болно гэдэг. Энэ хүнтэй үнээр эвлэрэж бодож байгаа бол тийм бодол үнээр болохгүй шүү. Ялангуяа өөрөө чинь нөхцөлийг харахад бол одоо наа хүн чинь одоо тэр өөрөө ч тэр аль альд нь бас асуудал байгаа юу бол байгаа. Гэтэ аль аль нь шийдэж болох зүйл шийдэж болох үз. Эцсийн тэгээд энэ дээр ямар нэг байдлаар одоо энийг харилцааг гой байлгыг гэвэл өөрөөс чинь яаралтай бөгөөд бас нэг шийдэмгийн алхмыг одоо хүсэж байна. За ингээд хоёр дахь үзэр манд дуслаа. Одоо бичлэг таалагдсан бол лайк дараарай, шеэр хийгээ, subscribe дараарай. Мөн донешны бол маш их баярлах болно. Мөн гүлэний утганы хэрвээ та ингээд юу хийхийг хүсэж чинь те ямар хөө зорилготой байна, юу мөрөөд чинь гэдгийг бичиж явуул тэр чинь л сайхан ингээд залбирал үйлдэл манифест хийгээд юу төрөх болно. Тэгээд та бүхэндээ хамгийн сайн хүссэн өрөө одоо 3 дахь үзэр рүүгээ орцгоё. За 3 дахь үзэр маань 7 сэлэм. За хөзрийг ажиглавал нэг юм хараас тийм хүтэн царайтай юм хулгайч байрын гартай одоо 7-5 сэлэм хулгаалаад 2 сэлэм бүлдээсэн байна шүү дээ. Цаана нэг муурын нэг одоо хулгайчлаа гэж маятай байж байна. Нэг ёсондоо энэ хоёр янзын тайлбартай юм аа. Эхнийх нь одоо та хоёр одоо яг байгаад асуудлаа өнгөцгөн хараад байгаа юм биш үү? Одоо ямар нэг асуудал гарч иж чинь одоо юу байгаа штэ. Одоо эсвэл харилцаа сайжрах байгаа штэ. Өнгөцгөн хараад байна. Арай нэг юм тоглоомын одоо дүрмээ сайжруулах яадаг вэ? За энгийнээр бол одоо та хоёрын харилцаагаа илүү тийм дотн болгохын тулд арай өөр арга хэрэгтэй байна. Яг одоогийн байгаа нөхцөл байдлаа өөрчлөх хэрэгтэй байна гэж байгаа юм. Хоёр дахь нь та хоёр ялангуяа өөрийн хувьд бол өнгөрсөн дээрээс жоохон суралцаа, амьдрал ер нь бол өөрийн хувьд бол давтагддаг юм аа. Яг нь шууд бол биш, гэхдээ тийм хэмнэлтэй нэг юм давтагдах магадлал өндөр гэсэн. Тийм зүйл одоо байгаа учраас ерөнхийдөө өнгөрсөн дээр чинь жоохон тийм болсон үйл явдлууд одоо болж иж магадгүй шүү. Тийм учраас би юунд дээр алдчихсан бэ те? Юунд дээр онжсэн бэ? Надаас болж юу? Тэр үнээс болж байна. Надаа хийх нөлөөлөх зүйл юу вэ? Тэр үед ингэсэн байсан мөн гэж боддог гэсэн зүйл чинь одоо болж байгаа учраас ер нь тэр талаараа бодж үзэхэд бол их зөв шүү гэж гарч иж байна. Яг энэ харилцааг тийм сайжруулах гэхэд бол хувь хүн одоо энэ сонссон хүнтэй жоохон сэтгэл зүйн хувьд, санааны хувьд жоохон маялантай байна. Тэр хүн чинь зөрөө тантай тийм
шатар даамар бол хүү том берсээр нүгэд хахад та бол нэг хүүгээр нүгэд байна. Нэг өсөндөө бас нэг жоохон нэг юм санаа уулзуулах хэрэгтэй байна. Жоохон залтай байх хэрэгтэй байна. Наа хүн чинь бас нэг тийм бас одоо вэгүүгээр байгаа учраас та бас хэрхэмний бас сэтгэхгүй бол нэг бол наа чинь бүр заваарж явна. Сүүлийн харьцаа бас бүтэхгүй. Тэрийг харьцаа бүтээ гэж бодож байгаа бол жоохон ийм санаа суусан бас нэг залжин юм хамаа боддог байх ёстой шүү гэж одоо гарч ирж байгаа юм аа. За дээр нь бас нэг зүйлийг харах юм байна. Одоо хүний одоо юу гэж хэлж байна те? Хүмүүс юу гэж байна те? Сайн сонсоорой. Зарим тохиолдолд хүмүүсийн зөвлөгөө авах бол дээр шүү. Наадах чинь бас аюу хүний хэлдэг ус хүмүүс иргэн тойрч байна шүү гэж хэлж байна. За харин дараагийн өдөр темперанс буюу одоо мэдрэмж. За хөзрийг ажиглавал нэгэн улаан устай үзүүлэлт нэмэгтэй одоо аягнаас нэг аяг нь гал, нэг аяг нь ус байна. Одоо гал усыг нэрлээд одоо байж штэ. За энэ хөзрийн утга нь бол ерөөдөө тийм мэдрэмжэн дээр орж ирдэг хөзрүүд байдаг юм аа. Одоо энэ эмэгтэй бол одоо ийм гэсэн үг. Дотоод мэдрэмжэндээ жоохон нэг юм автах хэрэгтэй байна. Та нарт эндүү тийм материалыг ч юм уу эсвэл гаднаар гэдэг ч юм уу те. Яг тийм ерөнхий байдлуудаар аяг ач холбогдлоо яг дотор хүнтэй биеийн хүнтэй үнэхээр ингээд яг явуулах гэж байгаа үл яах ч ирлээ те. Эсвэл энтэй ийм зэн шалтгаанууд би болоо муудалс шалтгаан байна. Эсвэл биеийн хүнтэй яг ийм зүйл хийхээ оронд энийг ярил одоо илүү дотор хүнтэйгээ ярих зүйл. Машин хувцас ажилтуул яг гэхлээр хэлээд чи юу мэдэрч байна? Би юу мэдэрч байна? Чамд ямар байна те? Тэр талаар ярилцвал илүү үр дүнтэй юм уу гэж одоо гарч ирж байна. Чи эцэст хүн л усан одоо хаач вэ, заач вэ мэдрэмж амт шүү дээ. Ийм учраас заавал нэг тийм гадна дотн ийм байна металлик гэхээс илүү мэдрэмжтэй тулгуурласан харилцаа та хоёрын хувьд илүү үр дүнтэй юм уу гэж нэг талаас гарч ирж байна. Нөгөө талаас наа хүн чинь бас нэг ийм эгонд буюу одоо өөрийнхөө ихтгэлтэй жоохон шарахтай хүн байж магадгүй мөч гарч ирж байна. Тэр тал дээр нэг юм жоохон дэмжиж бас өөртөө ихтгэл өгөөд ер нь би дээл хэлэндээ нэг юм хойлоо гоёо бас ингээд алдсан балайгаад одоо байн гална гэж юу байх вэ? Энд чи алдаа засах хэрэгтэй гэдгийг ойлгуулад тэ тэгж яваад одоо би бинийг сайхан одоо сэтгэлийн шархыг гэдгийг сайхан явъя гэвэл наа хүн чинь бас илүү үр дүнтэй сонсоод бас илүү айтайхан байх юм байна гэж бас гарч ирж байгаа юм аа. Энэ юм баггүй юу? Одоо энэ чинь ингээд хаттай тэнгэрт байгаа тодорхой хэмжээний нэг юм зүүн сувнд бас өөр итгэж явж байгаа гэдгийг сураарай. Ерөнхийдөө бол өөр төр чинь уг нэг зөв юм хэлдэм байх. Дааж энийг сонгосон хүнтэй бас зүүн сувнгоо бас айхтай бас нэг итгэдэггүй юм байна. Ерөнхийдөө заа гэл өнгөрч байж магадгүй шүү гэж байна. За ингээ харахаар 3 дахь өдөр одоо савааны хатан одоо нар шингэх үед одоо нэг гоё ингээ хувцастай өмөрхтэй нэгэн зөрөгтэй эмхтэй одоо юу гэсэн бэ штэ сав өрчгсөн хойно нэг юм баган дээр ингээ гал асч байна. За энэ бол савааны хатан бол их ирч хүчний бэлэгдэл одоо энэ хөзрийн нэгсэндөө таныг илтгэж байгаа хөзрөхгүй юу? Ирч хүчтэй, ер нь зөрөгтэй, осгодоо самбаатай, өөрийн гэсэн тодорхой хэмжээний юутай одоо итгэл үнэмшилтэй нэг жоохон шийдэн бий талтай. Чөлөө сэтгэдэг гэсэн. Тэгэхээр энэ харилцааны одоо гол суурь, гол одоо яадаг гэдэг юм нь өөр төр чинь байгаамаа. Өөрөө одоо илүү тийм хөдөлгөөнтэй нээлттэй хүн байна. Ийм нөхцөлд тэр хүний одоо тийм эмо ч юм уу эсвэл тийм шархах ч юм уу тэр зүйлийг та илүү тийм төвлөрүүлж өгөх ёстой юм шүү гэж байгаа юм аа. Тэгэхгүй бол наа хүнийхээ аураагаар бол наа хүн чинь нэг юм эмо бой шиг хайшин ер нь нэг юм сонирн байгаад байгаа байхгүй юу? Айхтар тийм эрч хүч юм тийм бас баг голдуу тийм ерөнхий байдлаараа бол гэж өгдөг. Нэг айхтар бас нэг тийм санаачлагтай хүн биш байдаг юм. Тэгэхээр өөрөө санаачлагтай байгаад, өөрөө илүү хөдөлгөөнтэй байгаад, өөрөө асуудлыг ерөөс гартаа аваад ер нь хоёулаа ингэдэг гоё байдмаа би ерөөс чамайг идэж чаднасаа ингэ яамаа гэд найрвал баг илүү үр дүнтэй байна. Тэгэхгээл их тийм хоёрын орд тэр хүнийг халиулээ гээл нөөх нь яхад нэг гэтгэхгүй нэг юм хайртмээ гэд нэг юм
байгаад байхаар яг үүндээ явахгүй байна гэж гарч ирж байгаа юм. Тэгээд дээр та мэдрэмжтэй. Тэр хүнс мэдрэмжтэй. Гэхдээ тэр хүнд бас нэг юм мэдрэмжийн шарах марах байгаа болохоор ер нь нэг юм эвтэйхэн байдлаар тэр хүний бас мэдрэмжэндээ тулгуурсан юм хийсэн илүү дээр. Тэгэхгүй бол тэгээл нэг юм ингээд чи хүний тус туршлага гэж юм байгаа штэ. Өөрийн одоо олон хүмүүстэй харилцаж байсан туршлага. За биш олон хүнтэй ирсэн биш шүү. Зүгээр л олон хүмүүстэй харилцаж болно штэ. Тийм туршлагаараа хүмүүсээс асуудагсан хүмүүс хөө яг энэ сайн боддогсон уу? Ерөнхийдөө энэ үзрэхгүй юу? 7 сэлэн маань өнгөрсөнд болсон процесс аюул сайн бодод үз. Хүмүүстэй юу болж байв, юун дээр муудалцж байв, юун дээр тэр хүн ингэ яаж ив те. Тэрийг сайхан бодож үзээд энэ хүнтэй яаж харцгаа маш сайн бодож ухвал нэгсэндээ өөртөө харилцаа үүсгэх юм байна гэж гарчиж байгаамаа. За харин одоо гаргалгааны өдөр дүргээ харцгаая. За эхнийх нь одоо Сумны Хөлөг-Баатар буюу Шанхар. За их хүч хиймэрлэнтэй хүчтэй байх нэ, жоохон дайчин байх нэ. Нэгсэндээ яг тийм санаагаа жоохон уралдуулах нь ямар нэг зүйл өө яана үлийн хэлтэхийн оронд түр өсөн штэ. Санаачтай бай. Шанхар бол их хамгийн хурдтай та. 200-300 км цаг хурдлаад аим хурдан хугацаанд төсгөл одоо юм бариад авдаг. Ангаа бариад авдаг. Яг тэрнтэй л та бас яг тэр хэмжээнд хурдтай үйл хийгээд ер нь ямар нэг бодож байгаа бол гэх юм биш. Хурдан ингээс юм хийгээд хурдан үйлдэл хийгээд мэдрэмжэнд хурдан юм хийгээд явцсан бас өөр чинь их үр дүнтэй юм а гэж нэгтээс гарч иж байгаа юм. За нөгөө талаас одоо Шанхар ингээд аюутын сууртын бодон цусан байгаа. Тэгэхээр өөрөө бас аюу хайтайхан тийм сууртай байх хэрэгтэй, өөрийгөө итгэдэг өмчтэй байх хэрэгтэй. Энэ хүн бол нэг ийм юм байна. А энэ дэр би ингэх хэрэгтэй юм байна. Би энэ дээр ингэдэг тийм итгэл өмчтэй байхгүй бол ховромтгай байж болохгүй. Наа сайн мод, үгүй сайн шүү, модоо олцдог гэдэг штеп. Яг тэрнтэй адилхан та нэг тийм хүнийг бүтэнс ойлгосон бол яг нэг юм ярих хэрэгтэй, а бас барих хэрэгтэй үзэл баримталтай, бодгодоо амьдралын үзэлтэй тэр хүнтэй холбоотой. Тэгжээж надад харилцаж айтайгаа явна шүү. Тэгэхгүй бол та энэ хүнийг дагаж савчаад үл явахгүй шүү. За юу. За нөгөө талаас 10 ном нэг юм хариуцлага одоо олон юм жоохон зэрэгцүүлнэ. Өөрийгөө амжуулна, хайр дурлалаа амжуулна, бас тэр харилцаагаа амжуулна, ажлаа амжуулна. Энэ дундаас жоохон ядарч болохгүй, бас ачаал дааж болох, одоо ачаал хит авч болохгүй шүү. Зохицуул сурах хэрэгтэй байна. Уг нь бол ингээ харилцаагаа дэвшүүлэх яг ихэд бол нэг хэсэг ачаал авчдаг бол нэг тийм хэцүү зүйл биш байгаа юм. Бүхэн аюул тайхан болчихно. Нэг тийм хэцүү зүйл бол байхгүй. Харин таны амьдрал аюул тайхан өрөөгөө орчих юм байна. Энэ харилцаанаас гадна. Гол зүйл гэвэл яалч нэг юм жоохон ядаргаатай олон юм зэрэгцүүлэх одоо байгаа юм. Өндөр ажилтай байлаа гэх тэр хүн цаг гарахгүй болохгүй. Эсвэл тэр хүн цаг гарах байлаа гэд бас ажил хийж болохгүй шүү. Бүх юм зэрэгцүүлээрээ. За юу. Тийм байна. Гурав дахь нь 9 жолоо буюу одоо эдгэрэл одоо хөдрийг харуул те. Одоо нэгэн одоо аимруу тийм баг сүнсэмжүүд аашийн лус авдаг гэдэг шиг эмхтэй одоо нэгэн хөгшин хэрэг одоо ингээд эмчилж штэ. Яг тэр шиг одоо та бас энэ хүнд бас нэг тийм сэтгэлийн эмзэг яадаг эмзэгдэлтэй байгаа бол ер нь нэг жоохон эдгэхээс гадна бас санаачлагтай байсан айл талтаа үр дүнтэй шүү. Бити их мэдрүүлж бодоорой. Ерөнхий бүх зүйлээ сайхан тайван болон бүтээн явахд бол их сайхан таараар байна гэж гарч иж байна. За харин одоо энэ харилцаа яаж сайжруулах хэрэгтэй ойрол төсөөс юу үзүүлсэн байна харцгаая. За тэр хүний жоохон суппортлж дэмжнэ одоо хардаа нэг сайхан бакер одоо энжел болсон байна штэ. Яг тэрнтэй адилхан та одоо энэ хүнийг ер нь сэтгэл зүгээр нь дэмжээд бас тодорхой хэмжээнд халамжлаа. Тэгтээ бас хит ингээ нэг тийм бэлцэлгэж болохгүй. Тайван суулгаад ингээ яав хоёлаа болгоё бүтээ бас амьдрал дуусаагүй гойчтой мөчтэйгээд явчихвал бас их үр дүнтэй байх шүү гэж гарч ирж байна. Тэгэхгүй бол наа хүн чинь бас одоо хамгийн дотоод зүйл нь эд хөрөнгө яадаг гэдэг харилцаахаас илүү тийм одоо юу халамж сэтгэлийн дэм тийм зүйлс хэрэгтэй байна. Нөгөө талаас одоо хязгааргүй илбэг байдал
Энэ бол та хийж байгаа зүйл бол нэг талаас тэр хүн хэрэгтэй, бас нөгөө талаас тань хэрэгтэй. Би биенийг дотоод нөхч вэ гэж юу н амьдралаа бодж үзээрэй. Дэндүү бас нэг тийм бие хүний яагаад нэглээд гэж болохгүй. Та хоёр бие биенийг хайрлаж байгаа нь одоо та тэр хүнийг хайрлах юм эсвэл одоо харьцаа сайжруулах гэж бодож байгаа. Нөгөө талаас танаас аюу сайхан буян болж байгаа учраас бас нэг тийм эготой автаж юм эсвэл энэ чаавас мос гэж бити бодоорой заа юу. Мэдээж жоохон тийм бодмоо санаж байгаа ч гэсэн бити бодоорой. Яагаад гэвэл тэгж бодохгүй ингээ сайхан явахаар одоо тэдний сахиусууд нь таны усайхан ивэгээд явж байгаа юм шүү гэж гарч иж байгаа юм аа. За харин юу хийж болохгүй вэ? За эхнийх нь хит мэдрэмжэндээ автаж болохгүй. Хит сэтгэл хөдлөлтөд автаад их тийм болчмгүй докторгүй үйл хийж болохгүй. Нэг юм хаврын нэгэрч гэдэг чтэй орон гарan зан гаргаад идэг. Тийм зүйлээ үнд юу гэдгийг. Зарим хүмүүс би ийм орон гарan зан дургу би ийм тийм одоо нэг энэ зэрэг байдаг хэрнээ хамгийн орон гарan байдгийг. Яг тийм байж болохгүй шүү. Дэндүү одоо нэг энэ зараа одоо хүнтэй болгоё гэж бодсон бол тэгэл болгоорой. Нэг айхтар бити их мэтрүүлж бодорой заа юу. Нөгөө талаас аюу айтайхан юм байгаа. Одоо энэ 3 сэлэн буюу одоо урам хуурал. Жохон сорил орж ирж байгаа юм. Гэхдээ айхтар бас нэг тийм урам хуурахаар нэг юм тийм болоогүй. Зүгээр жижиг сажиг сорил байгаа гэвэл үнэн. Гэхдээ тэглээ тэр нэг айхтар тиймхэн амтан одоо цочиж мочоохоор юм бол болохгүй заа юу. Энд чинь нэг юм амьдралын жижиг сажиг сорил байдаг болохоос тэглээд нэг бүгдийн пумпангаа явчихааргүй юм. Бити одоо тэр хүний талаар сүрүүл бодорой. Битээс одоо юу байлгаарай. Одоо идвүлээ. Мэдрэмжэндээ авч нэг тийм орон гарan зан гараарай. Нэгэн тэнд хүнийг болгоё гэсэн бол тэгэл болгоно. Өөрөөс нь асуудал байхгүй. За ингээд 3 дахь үзэр маань ингээд дуслаа. Биш одоо хөзөр дэлгэрэн таалагдсан бол лайк дараа, шеэр хийрээ, сабскрайб дараарай. Мөн донешны хувьд маш их баярлах болно. Мөн өглөөний утган дээр юу хийх хүсэж байна? Ямар хөө байлгамаар байна те? Одоо ямар зорилготой яр мөрөдөлтэй байна? Тэгээ бичээ явуул тэр чөлөө сайхан одоо манифест хийгээ залбирал өгүүлээд өрөөлөх болно. Тэгээд та бүхэндээ хамгийн сайн санааг хүссэн өрөө хавар олж нь бас хит тус яаж тулаа одоо нэмэн хүсэж болохгүй шүү. Тэгээд одоо бие сайн бодоорой хань төрчвэ.